Нийслэлийн эмгэгүүдийн төсвийг тансанд иргэд бухимдалтай байна. Товчхондоо 2015 оны эхний 6 сард л эм тарианы мөнгө хүрэлцэн. Харин түүнээс хойш иргэдэд улсаас үзүүлдэг тусламж үйлчлэгээ тасалдах нөхцөл байдал үүссэн байна. Энэ нь их хурл дээр яригдаад байсан эрүүл мэнд болоод боловсролын салбраас танаас хийхгүй гэж амлаж байснаас хол зөрсөн төсвийг баталсан байна. Нийслэлийн эрүүл мэндийн байгууллагууд буюу үүнд дүүргүүдийн нэгдсэн эмнэлэг болоод амарчих газрууд гэмтлийн эмнэлэг За улсаар овгуулсан 1 2 3 дугаар эмнэлгүүд бүгд багтаж байгаа. Эрүүл мэндийн яам энэ нөхцөл байдлыг харсаар байж өгдөгөө суугаад нийслэлийн эмнэлгүүд бухимдалтай байгаа юм аа. Чин мэрэгжлийн яам гэж юу нэтлээ байгаа. Тэгээ яам танаас ерөн сонссон уу? Яамны сайд юм уу, дэд сайд, төрийн нэр юм бич асуудал хариуцсан газрын дарга ер нь төсвийн тухай ер нь ярив уу? Гэхдээ тэгээ тэр яам ер нь байх шаардлага байна уугүй юу гэдэг л яаж штэ. Өөрөөр хэлбэл өнөөдрийн байдлаар ингээд авахс одоо 28% доллар төгрөгийн ханшаар 10% байхгүй болно тийм ээ ахаад нэмэгдэн тий тэгээд энэ эмийн үнийн өсөлтөөр нэмэгдэв тэгэхээр 50% нь болчихно үстэ тэгэхээр Улаанбаатар хотын эмэлгүүд 16 сарын 6 сар л эмтээ ажиллана байна гэдэг л дүгнэлт гарч байгаа байхгүй жишээ нь гэмтлийн эмэлгийн зардлаас 20%-ийг нь тансан байх жишээтэй энэ нь төрөх эмэлэг болоод хүүхдийн нэгдсэн эмэлгүүд дээр ч гэсэн асуудал үүсэх нөхцөл байдал үүссэн тухайлбал өнгөрсөн жилүүдэд манай улсад эмийн нөөцөд зориулаад 68-69 тэрбум төгрөгийг төсөлдөг байсан харин энэ оны тухайд дээрх төсвийг 60 тэрбум болгож 8-9 тэрбум төгрөгөөр тансан байна үүнийг инфляцтай уялдаагүй нүдэ олоогүй шийдвэр гэж эрүүл мэндийн салбарынхан онцолж байна а тэгсэн мөртөгөө бодлогоор бол сайхан яригдж байгаа л улсын хурал дээр бол шийдвэр гаргасан шүү Эрүүл мэнд боловсролын салбраас танахгүй шүү гэж. Тэгээд имээс нь ингээд 30 жишээлэл нийслэл дээр 30% танчлаар энэ тансан байноу танаагүй байна. Энийг хэн хариуцах хэвтэй юм бэ? Эрүүл мэндийн яам, сангийн яам л энэ чинь гол яам чи. Тэрнээс эмнэлгүүд энэ дээр юу яах юм? Эмнэлгүүдийн төсвийг танаж байгаад ажилчид болоод иргэд тэмч таатай хандахгүй байгаа нь ойлгомжтой. Учир нь тансан төсвийн зөрүүг бүрдүүлэхийн тулд эмнэлгүүд зарим нэг үйлчлэгээ төлбөртэй болгож эхэлж байгаа сураг байна. Энэ эдийн засгийн хямралаар давж чадахгүй сөхрөгтөө тулсан иргэдийн нуруун дээр хүнд ачаа болж байгааг тэд онцолж байна. Мэдээж иргэд хувийн үнэтэй эмнэлэгт үзүүлэх боломж тэрийн болгон байхгүй. Гэтэл улсад эрүүл мэндийн даатгал төлөөд авах ёстой тусламж үйлчлэгээ авч чадахгүй бол улс иргэдээ хөлдөөч ирж байгаа жинхэнэ бодит жишээ болж байна. Дахин сануулъя. Батлагдсан төсөв ёсорвол нийслэлийн эрүүл мэндийн харьяа газрууд 6 сар хүртэл хэвийн үйл ажиллагаагаа явуулна. Түүнээс хойш эм тарианы нөөцгүй болох жишээ байна.